Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь үнсэж яг одоо үнсэж нүдэ би золон. Алгуурхан тэврээд ахиадыг үнсэж амьдрал яг ийм амтлаг байх юм уу? Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Шери хоёрын хажууд мод очсон том truck явж байна. Тэгэхээр бүрэн хамгаалттай шүү. Энэ хараа энэ модны хажуу талаар яг энэ мод ачих бүр зориултын чиргүүлтэй truck байна тий. Зөвхөн мод ачих. Үнэхээр найдвартай бат хамгаалттай модыг ачсан байна. Энэ 7 хоног завгүй 7 хоногуд авах хаа. Богийг илгээмж явуулах гээд шуудангийн гадаа ирж байна. За хүн багатай байгаасай. Богийн сая шууд ороод илгээмж явуулчлаа. Гадаа сэрүүвтэр байгаа болохоор сайхан шөл уумаар санагдаад энэ болохоор би нэрийн clam chowder, ширээ дээр clam chowder дуртай. Энэ болохоор chicken тэй шүл. Ямар ч нэг сайхан том шөл авч. Гоё дөнгөж өвнөөс гарсан талхай French roll. Энэ нь болохоор цагаан, энэ нь болохоор бор. Бораас нь гурвыг авчлаа гоё шөлтэйгөө идвэл. За явъя да. За богийн гоё шөлөө авчлаа. Гадаа ийм гоё нартай байгаа ч гэсэн манайх айгүй хүйтэн байна. Бараг хасах 1 2 градус байж магадгүй. Ийм гоё нөө гоё Сиэтлийн тэнгэр. Манай гурван хөвгүүд сайн байгаа. Агаа хичээлдээ яваад хоёр дүү цэцэрлэгийн шинэ жилдээ орсон. Манай Эдэн өстө нэрээ хөөхөн дуулаад ээжийн өө чинь тэгээд аягүй хөөрхөн дуулж дуусчаад шүлээ асгачих дээ. Дуулж дуусчаад шүл маань асгарлаа. Шүлээ шиг энэ тавьчих. Сая яг шүлээ асгах гэж. Манай Эдэн аягүй хөөрхөн дуулж дуусчаад тайзан дээрээс гараа аав ээж рүү ингээд том ааваа би сайн байсан гэд аягүй хөөрхөн. Тэгээ хэлсэн чинь бүр тэнд дээрээс ээж аав нар нь инээлдээд ээ хөөрхий дөө гэд би харин тэр бичлэгийг оруулах гэсэн чинь цэцэрлэгийн нөө ээж аав нь шеэрлэчихсэн. Тэгээ тэндээс харин copy хийж болохгүй лээ. За монголчуудын захиалгаар том том мантун бууз. Ям ям. Аймар гоё аяга байгаа. Аяга таалагдж байна уу те? Монголд энийг захиалсан гэсэн те. тий Монголоос House Print компани хамт олон хийж аав ээж хоёр ноднин хавар ирэхдээ авчирсан. Яг энэ одоо рестораныхаа нэрээр нэрлэчихсэн байж та тийм ээ. Тий. Тийм байна. Айгүй том сурталчилгаа болж байгаа. Америкт бас I like that cup. Манай нэг customer бүр худалдаж авъя гэдсэн шүү дээ. Аягаас ч авъя гэд. Ганц шинэ байхгүй. За сайхан хооллоорой манай Монгол хоолны цэст мантан бууз нэмж орсон. Янз бүрийн бууз биш нэртэй. Нөгөө атга дүүрэн гэдэг шиг. Бууз. За баярлалаа. За танай охин чинь манай гэр бүлийн манай бизнесийн одоо байнгын үйлчлүүлэгч. Тийм манай хүргээнийхээ ойлголттой. Ойрхон дээр дандаа гоё билээ шүү дээ. Тэр явж байгаа Сайн юм билээ. Энэ ерөөсөө юу үнэтэй шүү. Монгол ресторанд орж ирээд Монгол хоолоо идэх сайхан байна. Сайхан Монгол ресторан нээгдсэнд ингээд талархаж байна. Манай хүн Сиэтлийн монголчууд ирж энэ сайхан ресторан үйлчлүүлж байгаа. Мөнжигтэй хоол идэх юм байна шүү. Цөөн зүгээр байсан тэр ирж би. Тэ. За баярлалаа. Сайхан хооллоорой. За баярлалаа. За. Монголчууд иднэ. За манай Оши амид дуучин Тамирын дуу эгшиглэж байна. Одоо юу болоод байна? Wow, something going on. Let me see. Одоо дөнгөж 4 өнгөрч байгаа мөртлөө ийм харанхуй болцсон байна манайхаа. Ooh, what's going on? Something going on. Who's inside there? Манай яг хажуу талд метро хийсэн юм. Hello there. I think something going on here. Maybe some special at good price. Look at this. Зарим баллон, чипс ундаа тавьсан байна. Something event болж байгаа юм шиг байна. Та-да! Юу гэж бодож та нар? 11 11-р сарын азтандаа бэлэглэсэн Австралиас надад захиалсан. Өө, айгу эвгүй утга авчаа. Аа, зөвхөн нэг нь ирсэн байна. А, хоёулаа. Гэрлээ надад захиалж явуулсан манайхан Богийн захиалж амжихгүй байсан чинь гэрлээ нэг хөөрхөн Богийн хаягаа өгч гээд миний өмнөөс захиалаад, тада, кофе чанагч нь тэгээ гар мутлагч нь ийм гоё юм байна манайхаан. За, энэ дотор нь болохоор за энэ хоёр юм байгаа гэсэн байна. За энэ болохоор гар мутлагч нь Wild Horse Global Company одоо нэг ёсондоо Австралид амьдардаг Монгол залуучуудын маань брендинг, тада, кофе будлагч. За, ийм хөөрхөн ямар ч гэсэн гадна талаараа уудтай. Аа, юм жижигхэн юм байна. Аа, I see. Oopsie. Нэг удаагийн юу яхаараа юм. За, би энийг за ингээд кофегоо будлах шүү манайхаан. За, энэ уудан дотроо аюу гоё цэвэрхэн уудтай байна. Уудан дотор нь за ингээд кофегоо хутгаж их халбага байна. Бас кофегоо задалчвал ханы ингээд амыг боох зорилт юм шүү. Ха? Давхар янзаар ашиглаж болох юм. Ямар хөөрхөн аюу гоё чамин юм. Манай Идрээ. Идрээ сайн уу? Ээжийнх нь гоё дресс баба болсон биш үү? Манай Идрээ өнөөдөр найзуудыгаа авчирсан. Олон байсан. Зам мундаг залуучууд хаана ажилладаг юм бэ? Би одоо ганцаараа Би одоо ингээ мундаг залуучуудтай ганцаараа танилцмааргүй байж штэ. Блогийнхоо бас найзуудтай хамт танилцмаар. Та хоёр IT инженер. OfferUp гэх компанид дээр ажилладаг. Аа, инженер. За. Ана хаана ажилладаг? Би одоо ажиллахгүй. Намайг За. Чамайг support хийж байгаа. Чамайг хичээж байгаа юм. Оо, sorry sorry шир. To go box нь тэгээд аваа яв гэсэн. Тий. За, одоо дараагийн ширээ рүү явнаа. Энэ нэг хай баятай нэг мундаг хүүхэн байгаа. Тэр чи хай гэж. Аймар их. Өө, тий хай. Агаан тэр. Хачин сайхан царайлаг залуу байна. Тиймэрхүү хай гэх. Сайн уу? Сайн уу гэрээ манайхан. Би хүүгийн ямар хөөрхөн царайлаг гэсэн чинь аав намайг харалтаа гэд. Аав нь бас IT инженер үү? Тий. Аа. Software engineer. Тийм үү. Та нар нэрээ манай шинэ үеийнхэн нэрээ мундаг байна. А, тийм. Одоо тэгэхээр бүгдээрээ энд ер нь сургууль төгссөн үү? Тий, би энд бид хэд нэг сургууль төгссөн. IT инженер. Бүгдээрээ нэг сургууль төгссөн. Ямар гоё юм те. Тийм үү? Ээж нь бас IT инженер юм уу? Үгүй өөр мэрэгжил. Би НЯБА-гаар төгссөн. Тийм үү? Би бас НЯБА-гаар төгссөн ш. Даанч нэг ч өдөр ажиллаагүй. Одоохондоо тэгээд хоёр ажилтай л байна. Тий, яг үнэн те. Хүүхэд харах чинь маш том ажил. За, манайхаар зочсонд баярлалаа. Баярлалаа. Маш их баярлалаа. Шэри гоё юм бүгдээрээ IT инженерүүд гэж ш. Бүгдээрээ энэ сургууль төгссөн гэнэ. Монголын ирээдүйн боловсон хүчнүүд. Ер нь гэхдээ та нар Монголд очиж ажиллах уу? Тэ? Ийм олон Ажлын байр бий болох байх та. Тий, ийм олон боловсон хүчин биш хар даа манайхан бүгдээрээ IT инженерүүд гайхалтай. Гоё. Хэдэн жил болсон. Анх ирэхдээ нэг жил болоод буцсан гэсэн байх. Одоо ширээ хэдэн жил болж байгаа лээ? Тэгээ нэг охин хадшаа тусалахгүй. Та хэдэн онд ирсэн гэсэн 2002 он. Оо, би төрж ирсэн. Юм юм. Сайхан raspberry жимс тий. За, жимсээ угаахын тулд ердийн ийм цуу байдаг шүү дээ манайхан тий. Цууг ашиглаад бүх төрлийн жимсээ угааж болдог. За, энэ амны жижиг халбагын бүр нь үзүүрт нь жоохон хийгээд дээр нь хүйтэн ус хийгээд жимсээ угаачихна. Тэгээ 3 4 удаа зайлна шүү за. За, одоох богино жоохон vinegar хийгээд байгаа. За, ерөнхийдөө араа ийм жоохон vinegar хийгээд хүйтэн ус хийгээд raspberry хийгээд. Raspberry чинь байгальд ургаж байгаа маш их тоосонцор, байгалийн тоос, тоосонцор, шавж, хорхой гэж янз бүрийн бол наалдана. Тэгэхээр энэ маань за одоо ингээд хараа хөвөөд гараад ирж байгаа. Тэгээ энийг угаагаад дахиад 3 4 удааг цэвэр усаар зайлаад болоо. Okay, this is from Doggy from mommy's friend, okay? From America, LA, okay? I open it. It's so good. So good? It's satisfying. It's satisfying? Yes. Yeah, I know. Can I have the toy? Yes. Okay, open. What is it? Whoa! Whoa, okay. Diego! What is it? Diego! Diego! Lego, one for baby, one for Edna. And there's two of them. Two candies for you and you. Look, chocolate here. What's inside more? Clothes for you? Diego! Look. Wait, And more. Look what's inside. Diego. Dinosaurs. Yay! You guys want to wear this? Yeah! Dinosaurs No. and snowman. I like dinosaurs. You like dinosaurs? Yeah. Okay. That's cool.